Манай улсад өндөр эрсдэл үүсгэж байгаа коронавирус халдвараас урьдчилан сэргийлэх чухал шийдвэрүүдийг гаргалаа. Тодорхойлбол сар шинийн баяр тэмдэглэх байхыг дэмжиж, энэ сандыг үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн тэргуүнд хүргүүлэхээр боллоо. Асуудлыг үндэсний аюулгүй байдлын зөвлөл шийдэх юм байна. Урд хөршийн ирээнд коронавирусын 39 тохиолдол бүртгэгдсэн байна. Өөрөөр хэлбэл эрсдэл хаалга тогшиж байгааг эрүүл мэндийн сайдаас саран гэрэл сануулж байна. Тиймээс бид энэ жилдээ эрсдлээ сэргийлж сар шинийн баяраа тэмдэглэхгүй байхыг улсын онцгой комиссийн гишүүд дэмжлээ. Сая амралтын өдрүүдэд сошиал орчинд сар шинийн баярыг энэ коронавирусын шинэ халдвартай уялдуулан бас тэмдэглэхгүй байх нь зөв үгүй юу гэдэг ийм тандалтыг бол би бас ард иргэдийнхэн дунд явуулсан. За 87% нь бол тэмдэглэхгүй байх нь зүйтэй юм аа. Бид бол урьдчилан сэргийлэх учиртай гэдэг ийм саналыг өгч байна лээ. Яагаад үл бүгд найрамдах хятад ард улс энэ шинэ коронавирусын тархалт нь хятад улсын сар шинийн баяртай давтсан. Энэ сар шинийн баяр улс орон даяар 31 бүх мүчтэн тархахад тодорхой нөлөө үзүүлсэн гэдэг хятад улс өөрснөө хүлэн зөвшөөрөөд ингээд зарлсан байгаа. Бидний хажууханд энэ халдвар тархсан нөхцөл байдлыг зарлаад байхад бид энэ сар шинийн баярынхаа асуудлыг бас тодорхой шийдвэрлээд ард иргэдтэй эргэлзээгүй бас энэ мэдээллийг, энэ шийдвэрийг бас улсын онцгой комиссийг гаргаж өхөн зүйтэй болов. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага коронавирусын эрсдлээс хамгаалахын тулд амны хаалт зөөж гараа угаах, өвчлөл гарсан бүс нутагт зорчихгүй байхыг зөвлөж байгаа юм. Гэхдээ өнөөдөр амны хаалтны нийлүүлэлт олон орнд хомсдолтой байна. Том нийлүүлэгч нь Хятад улс байсан. Тиймээс халдварт өвчин судлалын үндэсний төвийн стандартын дагуу бүрт цагдаагийн ерөнхий газрын гээд хэд хэдэн ойлын үйлдвэрт амны хаалт ойж нийлүүлэхээр боллоо. Аймаг орон нутгийн нутгууд засаг дарамт өөртөө бүр үйлдвэрлэлээ хариуцад нийлүүлэлтээ хангах. За Улаанбаатар хэмжээнд саяны байдлаар одоо энэ одоо төрийн үйлдвэрийн өмчт үйлдвэрийн газар дээр нэг тодорхой хугацаанд ойш нийлэл ийм л одоо боломж байгаа юм байна. Манай улс Японоос эхний 200 оншлуур хүлээн авсан, маргааш 500 оншлуур ирнэ, нийт 3000 оншлуурыг хүлээн авах юм байна. Коронавирусын халдвар манай улсад ороод ирэх эрсдэл өндөр байгаа учраас эмэлгүүдийг тусгайлан бэлтгэх асуудлыг ярьж, халдварт өвчин судлалын үндэсний төв, цэргийн төв эмнэлэг, асралт мэд эмнэлэг, онцгой байдлын ерөнхий газрын сувлыг бэлтгэж, бэлэн байдлыг хангаж ажиллахыг үүрэг болголоо. Миний бодлоор бол эхлээд хөсөлт мэрэгжлийн эмчнэр нь байна, хангамж юмнууд багж хэрэгсэл таног төөрөмж нь тэндэ байна. Тэрний хүчин чадлаас давсан нь одоо битгий гараасаа л гэж бодхоос биш. Тэнд бол 200 гадар байж байгаа юм байна. Хэрв дахиад ийм пункт нэ гэвэл энэ жих хотос сайд байгаа зэрэг харагдах. Эмлэгтэй давхцдгүй, хэвийн үйл ажиллагаа явуулж байгаа эмлэг дээрээ давхар очиод байдгүй, тэр дотор байгаа эрсдлийг нэмэгдүүлэхгүй гүднээс би бол жишээ нь хоёр дахь тохиолдол жаргалант юм. Хилийн бомтуудад ажиллаж байгаа хүмүүс орон нутгийн иргэд нүүрс тээврийг түр зогсоож өгөх шаардлагатай хүнсэн. Тиймээс 3-р сарын 2 хүртэл нүүрс тээврэлтийг түр зогсоох шийдвэрт хүрч байна. Өмнөгов аймгийн Хамбогд сумын Гашуун сухайд Ганц мод, Урунтис сумын Шивэ хөрөн Сэхэ хилийн бомтуудаар Уулуурхайн түүхийн тээврэлтийг түр хугацаагаар хориглох шийдвэр энэ. За энэ бол зайлшгүй хийхээс өөр арга зайлшгүй арга хэмжээ болж байна. Яагаад гэвэл одоо тэр шинэ одоо Гашуун сухайд гэхэд цаа талдаа бол хэдэн талаас одоо ямар ч бүтц байхгүй болсон. Бүгдийн татан болгоцсон. Одоо тэнд бол ямар нэг эмнэлэг энэ төрөө бол тэрний тухай ойлголт бол байхгүй. Тэгээд цаана 130 км-ийн цаана коронавирус илэрчсэн. 120 км-ийн цаана ахад илэрсэн. Нааша тулаад ирсэн. Манай улс коронавирусын эрсдлээ сэргийлэхийн тулд эмнэлгийн хэрэгслийн нөөцөө бүрдүүлэх ёстой. Улсын онцгой комиссийн хуралдаанаар шаардлагатай тоног төхөөрөмж ариутгал халдваргүйжүүлэлтийн бодисын нөөц бүрдүүлэхэд шаардлагатай хөрөнгийг 2020 оны батлагдсан төсвөөсө гаргахыг төсвийн ерөнхийлөн захирагч нарт даалгалаа. Хөтөлбөр эрүүл мэндийн багц мэдээлэлээр үргэлжилж байна.